Энэ хов түрүүнээс хойш намайг хөөж. Ваа, хэрэг. Hi guys. За, ингээд төрсөн өдөр хүртлээ өөрийнхөө өмнө нь хэзээ ч хийж байгаагүй, гэхдээ хийхийг хүсдэг байсан зүйлүүдээ нэг нэгээр хийхээр шийдсэн. Тэгээд өнөөдрийн challenge маань болохоор ууланд ганцаараа гарах хийсэн. Тэгээ өмнө нь ерөөсөө хүмүүстэй хэд хэд удаа л ууланд гарч исэн болохоос биш яг ганцаараа ингэж уул гарч байгаагүй. Тэгээ гол нь хүн байхгүй юм шиг харагдаад байна. Шүү, тэнд хүн. Тийшээ зам нь таглачихсан байгаа болохоор ийшээ л явъя гэж бодож байна дөө. Ийшээ жимтэй байна. Тэгээд яг Богд уулын зүүн оргилыг сонгоод өөртөө яг challenge болгоод гарсан байгаа. Урдаас нэг хүн бууж ирж байна. Йой. Зөв яваад байгаа юм шиг байна. Нэртэй. Үрсэх замд ер нь бол хот айгүй гоё харагдчихсан. Гоё давгалтай. За, тэгээд тийшээ аймар өсөөр. Ер нь бол уул руу гарахдаа хүнд цүнхтэй ирж болохгүй байна. За, бараг. За, тэгээд хүссэн хүлээсэн Богд уулынхаа зүүн оргил дээр гарч ирээд харахад бол ёо үнэхээр үзэсгэлэнтэй, нэг тал руугаа хот маань аймар гоё харагддаг. Нөгөө тал руугаа модууд айгүй гоё харагдчихсан. За, найз нь ингээд хүсэж исэн зүүн оргил дээр ганцаараа гарч ирч чадлаа. Тэгээд уулан дээр таарсан нэг эгчээс асуусан чинь урагшаага айгүй гоё харагддаг гэж. Тэгээд би зүүн оргилынхаа урагшаага ой мод руугаа явж үзсэн. Ийшээ болохоор юм сонин модгүй юм шиг тийм ээ. За, тэгээ бүгдэнд нь өөрийнхөө хийхийг хүсдэг зүйлүүдээ бас хийгээд үзээсэй гэж зөвлөмөр байна. Миний хувьд бол үнэхээр гоё байлаа. Тэгээд бүгдээрээ дараагийн challenge ээр уулзцгаая. Баяртай..